Сүлжилтийн нэг хүчтэй хүчтэй зэрэглэлт дунд говь дорногийн гандуу хуурай цөлөрхөг нутгууд сүүлийн үед орж байгаа. Тиймээс цагаагаарын өөрчлөлт гараад байгаа хамрын хийдэд мод, сөөг тарих орчныг цэцэрлэгжүүлж ногоон байгууламж ярих ажлыг явуулахын зэрэгцээ хажуугар нь эколог хамгаалах тэнцвэрт байдлыг бий болгохоор цаг үеийн мянган залуу төрийн бус байгууллага болон Facebook-ийн итгэцтэй залуус мөн нийслэл орон нутгийн 350 орчим залуугийн төлөөллөлүүд мод тарих ажилд оролцлоо. Мянган залуу, мянган мод гэдэг одоо энэ хийгдэж байгаа ажил байна. А энэ ажил маань бид нэр зөвлөлтийн эсрэг хамтдаа 2014 гэдэг нэг өнгөрсөн жил хийжсэн. А тэрний үржил болоод зөвлөлтийн эсрэг хамтдаа 2015 гэсэн нэг Facebook сургуул Алтан сан одоо манай цаг үе мянган залуу төрийн бас байгууллагууд нийлээд одоо Дорногов аймгийн хамрын хийд дээр одоо мянган мод тарихын ажлыг хийгдэж байна. За энэ бол яг зөвлөлтийн эсрэг бидний одоо хийж чадах ганц зүйл юм байна гэсэн үднээс одоо говийн зөвлөлт их явагдаж байгаа говийн аймгийг сонгосон. Тэгээ дээрэс нь дотоодын болоо гадаадын ажилчлал их хөгдсөн газар. Тэгээ тийм учраас энэ газрыг сонгоод энэ ажлыг одоо хийж байна. Өмнө нь нэмэх мод тарих үйлчлэлд бас ингээд олон нийтийн хамрсан үднээс нэг оролцож байгаагүй. Тэгээ одоо олон нийтэр ингээд мянган залуу мянган мод гэсэн өрөөнд ингээд энэ хүн аян явуулж байгаа нь зөв санаатай. Тэгээ залуу хүмүүс одоо нэг амралтын өдрөөр ганц өдөр зав гаргаад энэ ч нэрээр ингээд мод тариад ингээд байгалийн өгч нэ тэ хураашлтын эсрэг тэмцээд ингээд мод тариад явж байгаа гэдэг нь үнэхээр гоё санагдаж байна. Аха. Матгүй энэ Дорногов аймгийн сайн шанд тэр төс маань хамрын хэдэд мод тарьж байгаа нь нэлээд учиртай баг тийм ээ. Одоо бол илсэр шуурсан газар шүү дээ. Тий. Одоо нэг энэ илсэр ингээд мод хэр юм баг байхгүй говь төл цаас шүү дээ. Говь тал ингээд модчуулаад одоо ногоон ирээд өгсөн өрөөнд доор ингээд нэгдэе явж байгаа юм л та. За таны хувьд ер нь мод тарихын сайн үсэн аянд ер нь хэр оролцож исэн бэ өмнө? Өмнө нь яг өнөөдөр л оролцож байна. Аа сайхан юм байна. Шуурдаг болохоор мод тарьж байгаа болол гэж бодож шүү дээ. Ер нь бол мод тарихад юг анхаарах хэрэгтэй юм бэ? Оо ер нь лам хурцтай л сайн юм. Баг сайтай л бол юм болд юм да газрын ажил. Ийс ихтэй газар Тэрдсмат говийн аймагт мод тарьж ногоон байгууламж ярина гэхээр хэн бүхний өмнө гайхшрал төрнө. Тэгвэл өмнө нь хамрын хэдэд залуучууд мод тариад одоо ургаж байгаа тохиолдууд ч байгаа юм. Гол нь байгальтай дасан цогцох чадвартай мод тарьж улмаар сайтар услахаа хийснээр модыг ургулах боломжтой байна. За тэгэхээр хайлаас модыг хамгийн байгальт эсвэртэй гэдэг утгаар нь за Дорногов аймгийн хамрын хэдийн бүс нутагт бас 350 орчим залуучууд бол тарьлаа. За энэ хүү модыг тарьснаар дэлхийн дулаар л явагдаж магтгүй цөлжилт явагдаад байна гэж иргэд ярьж байгаа энэ үедээс байгальтаа тодорхой хэмжээгээр нөлөөлөхөөс сайн үлсийн аянг зохион байгуулж байгаа нь энэ юм аа. Энэ бол шаварлаг эсэнцэр хөрстэй. Тэгээд нөгөө ялзмаг давхаргын болоо юу ядмаг. Тийм учраас бол бид нар бол энэ хайлас модыг сонгож тарьж байгаа. Тарьж байгаа. Яг тэгэхээр энэ хайлас мод нь болохоор Монгол орны бүх бүс бүслөөр дуурдаг. Ялангуяа энэ говийн нутагт бол энэ хайлас мод нь илүү нэг гоо жаалга гэдэг ургадаг болохоор энэ хайлас модыг нь сонгож энэ одоо энэ үйл ажиллагаанд тарьж байгаа. Одоо бол байнгын услага хэрэгтэй л дээ. Ядаж 7 хоногт 2 удаа услах хэрэгтэй. Эдгээр хайлас моднуудыг Дорногов аймгийн хамрын хийд рүү очих замын баруун хэсэгт тарьжээ. Эхний 10 сар хүртэл цаг үе мянган залуу төрийн бас байгуулгын санхүүжилтээр услахыг хариуцсан хийн. Харин түүнээс хойш тухайн орн нутаг мод услахыг арчлахыг хариуцсан ажиллана. Түншин зохион байгуулагчны зүгээс хүн амьдралдаа заавал нэг буюу түүнээс дэш үүтэ мод тарих ёстой байдаг. Түншлэн мод тарих хамгийн тохиромжтой үе бол 4-р сарын 20-ос 5-р сарын 25-ны дотор байдаг учраас мод тарьж цөлжилтийн эсрэг хамтаа тэмцгийг уриалсан юм.